Орчин сайхан амарч чадсан уу? Нойрондоо хэрэг. Сайн заавал унтаж амарч байгаарай. Нойр хамгийн чухал шүү за. Өнөөдөр өглөөний цайгаа ууж гарсан уу? Заавал өглөөний цайгаа ууж гарна шүү. Өглөө хичээлдээ явахдаа, ажилдаа явахдаа заавал цай ууж гарахыг хичээгээрэй за. Хажууд чинь хэн ч байхгүй юм шиг. Хэн ч туслахгүй юм шиг. Гэхдээ хамгийн гол аврагч нь юу байсан гэж би өөрөө байсан. Би өөрөө л байсан. Тийм болохоор чи өөрөө өөрийнхөө аврагч нь шүү за. Мэдээж амьтнаас тус дэм урам хүсдэггүй л яг. Гэхдээ чи өөрөөсөө урам зориг дэмийг авсан байгаа тохиолдолд бусдаас заавал ирж л таараа. За. Хааяа зүгээр л уйл. Хааяа зүгээр л өөрийгөө инээл баярлуул. Харин хааяа юу ч битгий. Зүгээр дуртай киногоо үзээд, дуртай юмаа идээд, хэвт унт дасгал хиймээр байвал дасгал хий. Алхмаар байвал алх. Ганцаараа хоол ид. Ганцаараа кино үз. Ганцаараа байна гэдэг ганцаардал биш шүү. Энэ бол чи өөрөө өөртэйгөө байх хамгийн үнэт цаг. Тэр цаг.